Ирээдүйн сангийн корпорацийн байгуулах асуудлыг хойшлуулад хууль хэрэгжүүлэх учраас тэр корпорацийн удирдлага зохион байгуулалт бол маш сайн хийсэн хууль байсан юм бэл. Тэрнийг хэрэгжүүлэх учраас энэ хөрөнгийн удирдлага нь хөрөнгө оруулалт нь төвөргөөрөө өнгөтэй юм нэг нөхцөл болсон. Тэгэд одоо ч гэсэн бас энэ хөгжлийн банкыг бас тэр хуулийн заасан боловч хэрэгжээгүй хэлчихэд юм л да. Хуулиа хэрэгжүүлээгүй байхгүй хөгжлийн банкын чинь нээлттэй сонгон шалгаруултаар одоо гүйцэтгэх удирдлагын багийг сонгон шалгаруулна гэдгийг 12 онд өөрчлөөл тэгэл тэр чигээрээ явцсан. Тэгэхээр энэ сан дараа нь элдв сангуучиг болохгүй тулд энэ удирдлагын бие даасан удирдлагын тэр Норвегийн сан шиг тэр ирээдүйн сангийн хуулийг тэрнээс хуулбарлаж хийсэн юм байлээ. Тэр шиг хараатус бие даасан мэрэгжлийн удирдлагын ажиллах нөхцөл болцоо хангасан улс төрийн нөлөөлөлгүй байх энэ боломжуудыг хангасан тийм нөхцөлийг бүрдүүлэх нь бол ер нь хамгийн чухал гэдгийг батам өргөшөн бас онцлж тэмдэглэдэг юм л та. Тэгвэл тэгэл ахаал нэг авилгал асуудал тэгэл баахан хүн сүлд нь чирэгддэг нэг юм болох вэ гэж байгаа. А ер нь бол яг л өмнө нь хөгжлийн банкн дээр ийм тустай бүтэц корпорац байгуулад хөгжлийн банк удирдах ажилласан сүлдээ 2013 онд одоо тухайн үеийн засгийн газар оруулж ир засгийн газрын уралдаанаар хүнд зээл олгох асуудлыг хүртэл шийддэг болсон байсан. Тэгэхээр ийм давхурдсан засгийн газар давхурдсан данс бүтэц гаргахгүй тулд улсыг хурлаар баялагын сангийн үйл ажиллагаа ерөнхий одоо бодлогыг гаргаж батлна. Хэрэгжүүлэхээр засгийн газар ажиллана гэж ингэ зөвцөлтэй бол нэгдүгээрт оруулж ирж байгаа. За хоригдлын сам Уул Уурхайн одоо Эрдэнэс Монгол компани Харьяаны охин компаниудын одоо ногдл ашигын 34% төвлөрүүлснээр хоригдлын сан үүснэ. За энэ сан дээр үүсэж байгаа мөнгө одоо иргэн бүрт тэгш хуваарлагдана. Иргэд бол бэлэн бусаар зарцуулах эрхтэйгээр явах юм байна. Яг ногдл ашиг биш. Энэ бол хувь хишиг гэдэг хэлбэр лүгээ явна. Үндсэндээ бол байгалийн баялгаас иргэн бүр ижил тэгш эрхтэйгээр хүртэх боломжийг олгож байгаа хэлбэр гэсэн. А энийг энэ орж ирж байгаа хуулийн зохицуулалтаараа өнөөдрийн байдлаар боловсрал, эрүүл мэнд, орон сууцны хөтөлбөрт бэлэн бусаар зарцуулах боломжтой гэдгээр томьёолж орж ирж байгаа. За баялагын сан буюу түүн дотор байгаа хоригдлын санд төрийн өмчит Уул Уурхайн компаниудын 34% ноогдл ашиг оногдохоор хуульчлагдсан. Хуульчлагдахаар хуулийн төсөл дөрвөн барьж байгаа. Тэгэхээр төрийн өмчтөл компаниудаас компаниудын ноогдл ашигын 34% нь хоригдлын сан руу орно гэсэн. Жишээлбэл Эрдэнэс оюуд толгой компани 34%-ыг Эрдэнэс оюуд толгой компаниар дамжуулж Монголын төр Эрдэнэс Монгол эзэмшиж байгаа бол тэр 34% нь тэр жигтэй хоригдлын сангийн орлогын их үүсвэр болж орно. Тэрнтэй мөн адил одоо Эрдэнэс 5 толгой за бусад төрлийн стратегийн ордуудын төрийн эзэмшилтэй энэ компаниудын хөв болвол орно. За хувийн хэвшлийн Уул Уурхайн ордууд байгалийн баялаг одоо юу гэдгийг Уул Уурхайн компаниуд бол ашиг тунтмлын нөөц ашигласны төлбөр хэлбрээр ирээдүйн сан за докторжуулт хөгжлийн сан хэлбэр лөө бол амнат хэлбрээр ороод явдаг болно гэдгийг тайлбарлая. За хөгжлийн банк бол татан буугдахгүй. А хөгжлийн банк бол Exim банкны хэлбэр рүү орж одоо ингээд зохион байгуулагдана гэсэн үг. За тэрний юу вэ гэхээр арилжааны банкудтай бол хөгжлийн банк өрсөлдөхгүй. Боёо жижиг зээлүүд бол болохгүй. Хоёрдугаар доллар Монгол улсад оруулж ирж байгаа экспортыг дэмжсэн зээлийг л гаргана гэсэн үг. Нэг үгээр хэлбэл Монгол улсын газар нутг дээр магадгүй одоо манай зарим компаниуд Узбекистанд ч юм уу за ингээд Кыргызстанд ч юм уу бас ингээд ажиллаж байгаа чинь бол одоо ингээд томоохон аж ахуй нэгж байна. За тэр нь бол яг хөөхлөөр тэнцэнээс өөрөө манай валютыг дэмжиж байгаа. А тэрэнд төрүүлж хөгжлийн банк зээл олгох энэ загвар руу явна гэсэн үг. За хөгжлийн санд хоригдлол үүсэж байгаа асуудал бол төсөвтэй яг адилхан их хурлаар батлагдана. Гэхдээ төсөв шиг олон хуваахгүй л гэсэн үг. Орлого давуул. Тэгэхээр яг хөөхлөөр парламентын гишүүд бид бүгдээрээ төсвөө ашигтай байлгах, төсвөө алдагдалгүй байхын төлөө хичээн ирмэлцэх юм одоо сэтл бас энэ хуулиар ингээд бий болж байна. Би нэг үржүүлэхийн хүрд гэж яриад байгаа маань тэр төсөв ашигтай ажиллах тусам бид нар томоохон асуудлуудаа том дүнгээр шийдвэрлэх юм одоо боломж гарна гэсүг. За тэр нь өөрөө бүгдийг санхүүжүүлэх биш. Санхүүжүүлэх зүйлийн эхлэл фанд бас байх боломжтой гэсүг.
хөгжлийн банкар дамжиж гарч болно. За тэрийг бас одоо шууд байдлаар магадгүй баталгааны хэлбэрээр ч юм уу бас ингэж ашиглаад явчих бол боломжтой. Таван толгой компанийг ер нь тун хувьчлангаа алдсан. Хэрвээ хувьчлагдсан байсан бол одоо энэ зүгээр энэ дүнг бодоход 9.6 их найд төгрөгийн орлого олж байгаа. 3.5 их найд нь цэвэр ашиг. Энэ мөнгө бүртгэлгүйгээр улс төр рүү орвол яах вэ? Тийм учраас энэ хуулийн дээр стратегийн орд эзэмшигч компаниуд улс төр санхүүжүүлэхийг хориглож байгаа. Энэ явандаа ер нь бол ингээд дийлдэхгүй болоод ингээд баялгийн хараал гэдэг зүйл бол яг энэ. Нөгөө хар тамхины мафудаа дийлдэхэ болчдөг зүйл чинь ер нь бол энэ шүү дээ. Тэгээд би баялаг ашиглаж байгаа компаниуд даруунхан байх ёстой, хүндэтгэлтэй хамтах ёстой, ил тод байх ёстой гэдэг нь тэр. Өмч хөвчлөлтөөр 30% татвар оруулж ирж байгаа. Энэ ч гэсэн үнэтэй холбоотой асуудал. Тэгээд ингээд явхаар яах вэ гэхээр эдийн засаг аяндаа ирүүл чинь энэ нь өөрөө эдийн засаг үндсэн хуулинд үндсэн хуулийн 6-2-т байгалийн баялаг ашиглах төрийн болгоно урт хугацааны хөгжлийн болго тулгуурлана гэж заасан. Одоо ба ирээдүйн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулж газрын хөгжлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш чудрах хүртээмжтэй болох гэж чиглэгдэнэ гэж заасан. Стратегийн орд газруудын ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн үндэсний баялагын сангаас одоо тэгш чудрах хүртээмжтэйгээр нийт ард түмний дийлэх үр өгөөж нь оногдож, ногдож байх эрхцээ үндсийг хуулиар тогтооно гэж заасан. Энэ маань ингээд 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлт бас удаан хэлцсний эцэст одоо ингээд амжилт хэлэх хэрэгжих гэж байна. Нэгдүгээр төсчүрчж явах ёстой шүү гэж одоо сарын гэрлэгчүүнээс хавлаад маш олон гүшүүлж байгаа. Норвегийн сан одоо ингээд ил тод байдیں۔ Үржүүлэхийн үржиг ингээд тоонууд нь байнга ирэл тайм хөдөлгөөнтэй харагдаж идэг. Тэгээ ямар бонд юу худалдаж авсан бүх юм нь ил тод. Ингээд ч нэг ард түмний баялагч нь жинхэнэ санхүүгийн баялаг болж хуурж байгаа. Тэрний гол эрхэм зорилго нь ураа нь юу гэж байна гэхээр бид ирээдүйнхээ санхүүгийн баялагийг бүтээж хоримтлуулж хамгаалж байна. Хамгаалахын төлөө ажиллаж байна гэсэн үг агуулга. А энэ газрын хөвлийн баялагийг санхүүгийн баялаг болгож хувиргаж байгаа хгүй. Газрын хөвлийн баялагийг санхүүгийн баялаг болгож хувиргаад өсгөж үржүүлж байгаа. Одоо сүүлийн үед бас энэ байгалийн баялагийн хараалт нэрвэгцсэн улсуудын туршлагат үндэслээд хайгуулыг бол улс өөрөө их хэрэгтэй. Газрын дор байгаа юугаа мэдэх хэрэгтэй. Шинжлэх ухааны технологи хөгжсөн. Харин ашиглахтаа бол хувийн хөвшөлд гадаа дотоод өргөнгөрүүлэгч зарчих хэрэгтэй. Тэр хоримтлуулсан мөнгөө энэ санд хоримтлуулж хагаад нийт ард түмэнд өгөөжтэй болох ийм модель илүү хүчтэй болж байгаа хэрэг. Тэгээд нэг хулгай зэлгийн нэтри байхгүй. Энэ бол хамгийн сайн чиглэл гэж Нобелийн шагналт эрдэмтэд хүртэл сүүлийн үед байгалийн баялагын чиглэл гарч байгаа. Ийм учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг л амжилуулах ажил одоо удаашрч боловч хэрэгжиж байна. Хамгийн гол нь энэ дахиад нөгөө сангууч шиг авилгын сан болж болохгүй. Ийм учраас тэр ирээдүйн сангийн хуулийг хэрэгжүүлээгүй алдагдсан боломжийн өртгийг тооцвол бас асар их асуудал гарна шүү дээ. Одоо ч бид нар алдагдсан боломжийн өртгийг аягүй их ярддаг болсон. Гэтэл тэр ирээдүйн сангийн корпорацыг байгуулад доллараар нь хоримтлуулад ингэж нэг өдөр л улс төрийн шийдвэрээр ашиглаж зарцуулаагүй байсан бол 10 тэрбум доллар хүрчих байсан байна гэдэг хүртэл манай төсвийн байнгаар нь шинжээтэйчдээс дүгнэлт санал хүртэл гаргацсан явж байгаа. Ийм эрсдэлт нөхцөл байдлыг л ирээдүйд учруулж болохгүй хамгийн гол орчлол чиглэгдэн залхитын жижигхэн мөнгөний ордон дээр л тэгэхэд амнаатын төлбөр тэр хулгай дөөр маш олон юм шүүхэн 3 шатны шүүгээр тогтоогдсон. Ингээ авахтал 260 мянган ахмадын тэтгэл тэглээ 240 мянган ахмадад 1 сая төгрөгөд маш олон асуудал хүртээмжтэй болгож чиглэжсэн нэг юм жишээ бол нөгөө байгалийн баялагын хулгай гэдэг юм чинь зөвхөн нүүрсний хулгайгаас өмнө тэнд бол бүх нөхцөөр нь тэр лабораторийн шинжилгээ, гаалийн датвар, амнаад бүх шатнд нь хэдэн 10 дахин бага датвар төлж дээж гаргаж идэг чинь нөгөө байгалийн баялаг ашиглахтаа бид нэрийг амнаатын тоолох гэдэг юм их зөв зайшгүй харуулж байгаа. Ийм учраас ерөнхий сайч гэсэн хэллээ нээлттэй сонсголыг зохион байгуулнаа. Эдийн засгийн байнгын ороо тэр ашигтмалтмын лицензийн ашиглалт амнаатын тоолгыг хийх ажлын хэсэг эхлүүлсэн байгаа. Маш сонин сонин дүр зэрэг тоо баримтууд урьдчилсан хэл шалгалтаар тогтоогдож байгаа. Ашигтмалтмын лиценз эзэмшигчээсээ илүү давлан худалдаанд хэсэг бүлэг байна гэсэн юм дүгнэлж байгаа. 32 удаа давлаад худалдацсан тийм одоо хөрөнгө оруулалт хэсэг бүлэг байх шээ тий. Ийм учраас баялагтай эзэн Монгол гэсэн Монгол улсын ерөнхийлөгчийн
санаачлагыг амжилт хэрэгжүүлэхэд энэ үндэсний байлгын сангийн хууль ил тод нээлттэй тэг шударга ийм шин орч эрхцүү орчныг бүрдүүлэх чиглэлээр өстой энэс үл хинч хоошоо суучлахгүй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт амжилуулах ажил бол улсын хуулийн тогтоолоор өгсөн үүрэг даалгавар дэмжлж байна.